Hi. За юу яцхан guys. Өнөөдөр энэ хичээлээр бүгдээрээ dynamic array-с сурнаа. Reference type яг. За шууд эхлэе. Өнгөрсөн удаа гэх юм бол бүгдээрээ multi-dimensional fixed size array ярьсан. 2D, 3D-гээ ярьсан тий. За өнөөдөр бол бүгдээрээ dynamic array-с ярина. Энд дэр нэг жоо асуудалтай байгаа. Юу ч гэсэн dynamic array-с яах вэ гэх юм бол юу ч гэсэн бид нар бол одоо нэг dynamic гэсэн үг. Тэгэхээр заавал одоо бид нар нөгөө өнгөрсөн удаагийн юун дээр гэх юм бол нөгөө кодн дээр одоо ийм сайзтай ингэж оруулна тэгэж оруулна гэдэг бүгдээ бичээд байгаа шүү дээ тий. Харин dynamic нь яаж байгаа вэ гэх юм бол бид нар runtime дээрээ одоо код ажиллаж явах үедээ array дотор юу size нь modify хийж болно гэсэн үг. Size нэмж болно, хасч болно. Гэхдээ бид нар бас юуг нь size нь бас тавих хэрэгтэй. Тэгэхээр яг бусад хэл шиг цэвэрхэн яг size нь тавихгүйгээр ингээд dynamic array биш, бас нэг жоохон size байх хэрэгтэй. Тэгээд энэ доор нь бол declaration syntax байна. Би нэг ер нь бол record хийж байгаа юм уу? Санаа зовоод ах чинь ажиллаж л ах шиг байна те. Cool. Okay. Declaration syntax нь бол одоо бид нар нөгөө зарлах нь те. Юу ч гэсэн энэ дээр бол хувьсчийн нэр нь бид нар араас нь бол din array гэж бичих хэрэгтэй. Дараа нь type-ийг бичих хэрэгтэй. Тэнгүүтээ size нь бичих хэрэгтэй. Integer байх хэрэгтэй. Тэгээд type нь бол value type байж болно, бас reference type байж болно. Гэхдээ ганц юм нь reference-ийн mapping байж болохгүй. За mapping бол бүгдээрээ яг энэний дараа struct ороод struct-ийн дараа mapping орохдоо би заах болно. Mapping гэж яг юу вэ? Тэгээ access ихтэй яг л array шиг бид нар ингэж access хийж болно. Индексийн нөгөөд, байшлын нөгөөд гэсэн үг шүү дээ, тий. За remix руу оръё. За яг өнгөрсөн удаа шиг би бол яг docs нь харж хийж байгаа шүү guys. Docs нь харж таад зааж байгаа шүү. Тэгээд яг юм miss out хийсэн байх юм бол бас өөрөө уншмаар хавал доклон ороод уншиж болно шүү. Vyper read the docs аяа гээд. Ягаад хамруулчих 50. За guys энэ. За юу ч гэсэн dynamic array бол яг үнэ хэлэхэд version tick point 2 дээр биш version tick point 3 дээр орж ирсэн зүйл байгаа шүү. Шинэ онцлог feature гэсэн үг. Тэгэхээр яг ганц нэг том асуудал гэх юм бол remix дээр бид нар tick zig 2-ыг ажиллах боломжтой. Тэгэхээр одоо хэрвээ би энийг одоо ингээд remote дээр compile хийх юм бол алдаа заа. Ягаад гэм бол remix дээр Vyper-ыг ийм version-ийг л яг ингээ яаж байгаа байхгүй support хийж байгаа байхгүй. Одоо бид нар ингэж өөрчилсөн ч ажиллахгүй. Тэгэхээр яг бидний энийг дараа нь хэрвээ нөгөө Brownie-гийн талаар хичээл ороод эхлэнгүүт ашиглаж эхэлнэ. Яг Brownie-гаар би бол яг Vyper-ийн дараа Brownie-г заагаад тэгээ Brownie-гаа сурчаа бүгдээрээ нэг жоохон use case руу ороод token яаж их үү, NFT яаж их үү талаар хоорно. Brownie яаж байгаа гэх юм бол ер нь бол яг нөгөө одоо Python based development орчныг бүрдүүлж байгаа байхгүй. Яг бидний remix чинь бол нөгөө web editor based development орчин байхгүй. Харин Brownie бол яг л нөгөө юуны development орчин, desktop-ийн development орчин гэсэн үг. Илүү их access-тэй, илүү их configuration-уудтай өгдөг. Тэгээд энийг бол бид нар одоо яг нөгөө терминал дээр хэрэглэнэ. Гэхдээ би терминал дээр хэрэглэнгээ ер нь бол VS Code-ыг хэрэглэх амарчлан гэж бодож байна. Энэ дээр бол яг Vyper-ийн support байгаа, full support байгаа байхгүй. Solidity-ийн support байгаа. Тэгээд энэ дээр бид нар тест бич болно. Илүү их нөгөө advanced түвшний хөгжүүлэлтийн орчин хэрэглэнэ гэсэн үг. Тэгэхээр одоохондоо гэх юм бол remix бол tick point 3-г бол дэмжихгүй байгаа, tick point 2-ыг дэмжиж байгаа. Тэгээд бидний яг одоо зааж байгаа зүйл dynamic array бол tick point 2 дээр байгаа guys. Гэхдээ зүгээрээ энийг заасан байхад ер нь бол дараа нь бид нар Brownie-га сурсныхаа дараа бол Brownie дээр application-ыг бичихтэй бол хэрэглэнэ. Syntax нь бол яг иймэрдүү. Энэ дээр бол яг энэ dynamic array дотор энэ том хайрсан дотроо бид нар бол яг ийм integer 128-ийн value type-уудыг бол бид нар энэ хайрсан дотор хадгална. Size нь бол 3. Гэхдээ яг л нөгөө fixed array шиг бид нар яаж болохгүй. Одоо нөгөө compile time дээр run time дээр ажиллаж болохгүй байсан fixed size бол харин юу dynamic array бол run time дээр хангалттай ажиллаж болно guys. Тэгэхээр бол бас яг нөгөө одоо энэ дээр харах юм бол dynamic array дээр хувцсны хүнд бид нар append-ийг хэрэглэх хэрэгтэй. Тэгэд бидэнд одоо 3 боломж байгаа юм чи бид ингээ би бол 1 2 3-ыг нэмж болж байгаа байхгүй юм хосчууд нэмж болж байгаа. Тэгэд яг дөрөвдөг байршлуу нэмээд оронгууд энэ дээр чинь одоо 3 байршил өгсөн юм шин дөрөвдөг байршил байхгүй байгаа шүү дээ тий. Тэнгүүд алдаа зааж эхэлнэ. За юу ч гэсэн энэ array дотор хувцас нэмээр бол append гэдэг функц хэрэгэлт юм байна. Cig append гэж яагаад энэ юу curly дотор бол хийждэг. Үгүй parentheses дотор л хийждэг. Харин яг эндээсээ хувцас гаргамаарх бол pop гэдэг функцийг хэрэгэлдэг. Тэгээд энэ дээр бид нар access хийхдээ бол self гэдэг нөгөө dynamic array руу зааж агаад тэгдэх байршил дээр байшил дотор байгаа хувцас
хийж байгаа. Энд хувьсгч нот руу хийж байгаа. За, Dynamic Array бол нэг ийм эрдүүд бүгдээ илүү advanced түвшний use case-үүд бол яг Brown-ыг суусныхаа дараа application хөгжүүлэх явцдаа бол хэрэглэнэ guys. Тийм болохоор нөх амар санаа зовоод хэрэггүй. Тэгэд ер нь бол яг 0.3 version хэрэглэнээр бол та нар Vyper-ийнхаа install Vyper гэдэг нөгөө компьютерээс суулгаад хэрэглэж болно. Тийм болцоо байгаа шүү guys. За окей, өнөөдрийн хичээл ингээд дуусчихин. Дараагийн хичээл бол бүгдөө structs сурнаа. За дараагийн хичээл хүртэл bye.